Нээлтэн хийгээд удаагүй шинэ кинонуудыг зохиогчийн эрхийн тухай хуулийг зөрчин YouTube сувг, Facebook хуудас, CD, DVD-ийн дээр хувилан олшруулах зэргээр хулгайлаж байна. Киноны уран бүтээлчид өөрсдийн бүтээлийн цахим орчинд яаж хамгаалах тухай мэдээлэл хомс, хууль эрхсэн орчинд энэ төрлийн зөрчил хэрхэн зохицуулагддаг талаар мэдэхгүй байгаа нь зохиогчийн эрх зөрчигдөхөд нэг талаас нөлөөлж байгаа юм а. Эдик продакшны хамт олон хүний цаана цуурхал зэрэг бүтээлүүдээ IPTV-д байршуулсныхаа дараа цахим орчинд алснаас гадна хүний цаан кино нь CD дээр хуулбарлагдан худалдаалагдж байжээ. 2018 онд оюуны өмчийн газраас хийсэн төлөвлөгөөт шалгалтаар 20,000 орчим буюу 10 гаруй сая төгрөгийн CD DVD хураан авч устгаснаар энэ төрлийн худалдааг зогсоосон байна. Харин цахим орчинд кинонууд алдагдсан хэвээр байна. Нэг залуу фейсбүүкээр татаа тавьчихсан байсан багхгүй. Бид нэг холбогдож хэлсэн. Ингээ таа болохгүй шүү дээ. Энэ киноны арт манай кинонд шинэ 500 хүмүүс орж гарсан. Цайл хүмүүс аваад тусалцсан. Ийм олон хүний хүчин хөдөлмөрийг ингэж бас үнгүүдүүлж болохгүй гэж. Тэр ямар хамаатай юм бэ? Мэдээж миний дур гэд. Хүмүүс юм сэтгэхүнд нь бас жоохон тийм хиймэр юм санагдсан. Тэг өмгөрдөгөр би явсан. Энэ CD зардаг газар лөө. Тэг би очиод 2-3 ингээд яг нүдэн дээр нь болохгүй ингээд би тоглосон хүн би байна. Одоо ингээд хийсэн хүн манай оюуны өмч над дээр байгаа. Гэрчлэгэн энэ байна. Болохгүй гэж би 2-3 хугалахгүй. Бидний буруу болт юм бий. Зөрчлийн тухай хуульд зааснаар зохиогчийн эрхийн зөрчил гарсан тохиолдолд торгох, үйл ажиллагааг зогсоох, хохирол барагдуулах, зөрчил гаргахад ашигласан эд хөрөнгө, тоног төхөөрөмжийг хураах гэх мэт хариуцлагын заалтыг зохицуулж өгсөн хэдий ч хувийн цахим сүлжээ буюу Facebook-ээр нийтэд хүрсэн тохиолдолд хулгайчийг барих боломж хязгаарлагдмал гэдгийг албаны их сурвалж хэлж байна. Хуурамч Facebook хаягнаас л тэр хийгээд байгаа. Тэгэл одоо явцсан дунд солид юм уу яадгийн тэ? Ерөөсөд гол нь лайк, шеэр авах зорилготой. Түүнээс бол яг ингээд пейсэр бол зараад байгаа юм бол байхгүй. Зөвхөн лайк, шеэр нь л явж байгаа. Тэр зараад эхлэх юм бол өдр өөрснөө баригдан гэдэг юм мэдчихв. За вебсайтны үед байна. Вебсайтыг бол бид нар 19 онд нэг 20-д вебсайт, 18 онд бол 32 вебсайтыг бол хаасан байна. Вебсайт бол тодорхой эзэнтэй бүртгэлтэй учраас бол амархан хааж болдог. Гэхдээ бас л эзэн олдохгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл цахим орчинд нэг хүн хідэнч хаяг нээж болдог нь энэ талын хэргийн эзэн холбогдогчийг үнэн зөвөөр нь цаг алдалгүй олоход хүндрэл учруулдаг байна. Тэгвэл оюуны өмчөөр баталгаажсан бүтээлээ цахим орчинд хулгайд алдахаас урьдчилан сэргийлэх арга байна. Хэрвээ тухайн уран бүтээлч Facebook болон YouTube сувгтай холбоо тогтоон өөрийн киноны аль биесний хуудсыг баталгаажуулж чадвал тухайн загвар дээр хамгаалагдах боломжтой болох юм а. Цинхэр тэмдэгтэй verified болсон пэйжүүд байдаг. Иймэрхүү пэйжүүдээ бас сайн ийм verified болгож чадах юм бол илүү бас үр дүнтэй. Энэ юу нь бол энэ киноны тухайн уран бүтээлийн албан ёсны пэйж хуудас одоо пэйж уу юм аа гэдэг нь баталгаажуулж байгаа зүйл баггүй. Тийм бол дөнгөж одоо киноны хэлтэйгээл ингээл бүх процессны явагдаж байгаа үед тэр пэйжийг verified болох, баталгаажуулах тэр асуудлыг хөөцөлдөх нь ер нь бол уран бүтээч продюсерийн баг юм бол хамгийн нэндэргүнд хийх ёстой асуудал ер нь бол Media Group компани хамт олон цахим орчинд киногоо хамгаалуулах хүсэлтэй уран бүтээлчдэд зөвлөгөө мэдээлэл өгөхөд нээлттэй гэдгийг энэ үеэр хэлж байлаа. Тус компанид Orange Entertainment, NTV телевизийн бүтээсэн контентууд хамаардаг бөгөөд тэд өөрсдийн эрхийн бүтээлээ цахим орчинд дээрх байдлаар хамгаалж байна. Цахим